Шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн технологиор бүтээгдсэн гэрийн унтны усыг цэвэршүүлэгч eSpring-ийн шинэчлэгдсэн хувилбар худалдаанд гарлаа. Орчин цагт бидэнд хамгийн ихээр тулгарч байгаа асуудал бол унтны усны цэвэр цэнгэг байдал билээ. Тэгвэл үүнийг гэрийн нөхцөлд хамгийн бага өртгөөр төгс шийдэж чадсан шинэ eSpring UVC LED ус цэвэршүүлэгчийг та бүхэнд танилцуулж байна. eSpring ус цэвэршүүлэгч нь усанд дагуулагдах 170 гаруй төрлийн химийн элементүүдийг, мөн бидний нүдэнд үл үзэгдэх микропластикууд, усан дахь хатуу биетүүд, элс тоос тоосонцор эмийн үлдэгдэл бодис, пестицид, гербицид зэргийг бүрэн шүүх чадалтайгаар бүтээгдсэн гурван давхар шүүлтүүрт цэвэршүүлэгч юм. UVC LED гэрлийн технологиор усыг химийн бодис хэрэглэхгүй, амт нүүр нэрийг өөрчлөхгүйгээр усанд дагуулагдаж буй бактерийг 99%, вирусыг 99% устгахаас гадна усанд байх ёстой хүний биед хэрэгцээтэй эрдэс минерал микроорганизмуудыг ялган үлдээж шүүдэг ухаалаг системтэй юм. NSF олон улсын стандартын өндөр чанарын 42, 53, 55 401 гэрчилгээтэй, Америкийн Нэгдсэн Улсын WQA гэрчилгээтэй, дэлхийн хамгийн анхны UVC LED гэрлийн технологиор гэрчилгээг хүртсэн бүтээгдэхүүн гэдгээрээ бусдаас онцлог юм. Запас шүүлтүүрийг ердөө 2 минутанд солих боломжтой бөгөөд шүүлтүүрийг солих хугацаа болсон эсэхийг систем өөрөө харуулж жилд нэг удаа эсвэл 5000 литр тутамд утсанд мэдэгдэл ирэх юм. Мөн Amway Healthy Home аппликейшны тусламжтайгаар гар утастайгаа холбоод гэрийнхээ усны бохирдлыг болон запас шүүлтүүрийн элэгдэл, хэрэглэсэн усныхаа хэмжээг мэдэх боломжтой шүү. Та бүхэнд 5 жилийн чанарын баталгааг олгож байна. Эрүүл ус, эрүүл бие, eSpring.